Яга ч хуучин ингээ мөсний загас эхэлсэн баг энэ үед нэгийг хараа. Харин тий. Халуцаад сууж. Мөсн дээр байж. За нэгий гаргач. Нүггүйгээ. Гаргасан сая. Тэрс таа юм гаргасан. Нэг жижиг буцаага тавьсан чи. Дагуулаад зоо. Явчих шиг. Эхэлсэн. Жижиг динок. Тавьж байна аа. Жижиг үүсээ зөндөө байгаа тавилаа шүү те. Сүгэрээ явчих. Энэ жараа. Энэ юу жараа.